бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. Холбооны бүгд найрамдах Герман улсаас бүгдийн анх цол тав бүндийг мэдтгэж байна. За, цаа гэж сонно наваа мандын мөхгүй гэдэг. Би одоо 21 настай. Тэгэл зарч байна. Орхон боёр гэдэг. Одоо 25 настай. Инженер мэдчихтэй. Самбац ханао намайг Сидн Сатнан гэдэг, одоо 18 настай. Америк нэгдсэн улсад ахлах сургуулийн сурагч солилцоогоор 1 жил сураад Америк ахлах сургуульд зурсан байгаа. Тэгэд Facebook, Skype янз бүрийн хаануудыг тэр болох нь одоо онтаач. Яг ботчихсон байхгүй. Америкт ерхдөө сурах зорилго маань бүр анх 7-р ангид эхэлжсэн. Тэгээд цааш тоох юм бол гадаад төрийн компани одоо нэг гэрээний ажилтны болж байгаа. Маш их давтлаг хийж байгаа нөө ангийнхантай баг 2 жилийн дараа яг үнэ. Тэгээд миний хувьд бол яг 9-р ангид ордог жил Америкийн засгийн газрын Flex гэдэг хөтөлбөрөөр Америкийн нэгдсэн улсад 100% тэтгэлэгтэй суралцах болсон. Хамаагүй тийм хүчээр явж л өгдөг байсан. Төрхөөс гэсэн юм сурах гэж гадагшаа сургуулиуд руу өргөлөө явуулсан. Тэгээд ерөнхийдөө бол сургуулиасаа 100% тэтгэлэг авсан байгаа. Хүмүүс тухайн хэрэгтэй сурахтайгаа хэлээ. Сурахтаа битгий нэг санаа зовоосоо гэж ер нь зөвлөмөрөө. Тэгэхээр надад маш их том боломж харагдсан. Тэгээд би ингээ Америкт их сургуульд орё ч юм уу эсвэл дэлхийн хэмжээ ажлын хэрэгцээнд бол англи суулгалтөө маш их ер нь хэрэгтэй л дээ. Би өөрөө сурах шийдрээ гаргасан. Тэгээд яг Америк руу явъя гэж хийсэн байгаа. Тэгэл сурч байгаа хүмүүс одоо үг цэслэхээс илүү ашиглах сурахыг анхаар хэрэгтэй. Зааварчлаа өгөөл, айгүй хариуцлага өгөхдөө үрэл яг тэр ялгаа бол яг их мэдрэгдчихсэн л таа. Тууд болонгууд ихэвчлэн ер нь яг сурсан суурь болонгууд тэр бритиш инглиш гэдэг юм байна. Монголоос хятадроос хятадаас англи руу англи руу гэж ер нь тасар орчуулад орчуулдаг. Англи руу даах 4-р ангитай би нэг. Чана малгай өсчих болох уу? За тайлцаа яасан чи. Төвнийхээ подологтой суу. Дэлхийн хэмжээнд зүгээр ингээд эдийн гадаад хүмүүст таарах юм бол ингээд сандраад юу ч ярьж чадахгүй ингээд байтал шашлах. А харин хэрэглэгчтэй санаа зовхгүй байх хэрэгтэй тий. Гэхдээ хүн болгонд байгаад байдаггүй юм нь өдөр болгон ядарсан ч хамаагүй хичээл зүтгэл гаргаад тэрнийхээ төлөө тэмцэх хүч хүн болгонд байдаггүй. Би бол нэг сонирхолтой жоохон сурсан байсан. Би өөрөө гацсан байна. Хүүний тийм их гэдэг байж та та түрхэн байж чи. Ганц юм би энэ тийм анхаар хандсан байгаад болохгүй болчих. Йоо би юм болно гэж бодсон. Болоо өнөөдөр амжилт хүсье.